Монгол Оросын холбооны улстай найрамдал харилцаа тогтоосны 100 жилийн ой энэ онд тохиож байгаа. Ойн хүрээнд 100 жилийн турш хамтдаа найрамдлын бүхайг эхлүүлж байна. Бүхний эхлэлийг хоёр улсын нийслэл болох Москва болон Улаанбаатар хотоос эхлүүлж байна. 100 жилийн турш хамтдаа онлайн найрамдлын бүхэн эхлэлийг хоёр улсын нийслэл болох Москва болон Улаанбаатар хотоос эхлүүлж байна. Энэ удаагийн найрамдал бүхэн гол зорилго нь Орос-Монголын хамтын ажиллагааг бэхжүүлэх юм. 8 сарын хугацаанд зохион байгуулагдах видео бүхэн уралдаанд хоёр улсын төр нийгмийн зөвлөлтнүүд, шинжлэх ухаан соёлын төлөөлөгчд зэрэг хүмүүс оролцох юм а. Энэ 100 жилдээ Монгол улс алдсан байсан тусгаар тогтнолоо сэргэж авсан. Та бид нар өнөөдөр тусгаар тогтносон улсад амьдарч байгаа тэр шин зууны эхлэл бол тэнд энэ одоо артам тохой төрштэйгөө бид нар ярьж ийж олж авсан. Тэрнийхээ дараа 90-аад онд Монгол улс бас арчилсан болсон. Энэ бол бас зүйлдэлбот улсад перестройко буюу шинчлэл өөрчлөл явагдаж ийж энэ процесс өөрөө үргэлжилж явж ийж энэ хуучин социалист орнуудад арчлын хөдөлгөөн болж өөрөө хувирж хөгжиж явсан. Тэгэхээр энэ бүгд хоорондоо уялдаатай тусгаар тогтнол арчлал бид нар энэ бүх юмнуудаа өөрсдөө ястой нөгөө нэг бор зүрхээрээ туулаад хамтдаа бүтээгээл яваад эхэлсэн. Тэгээ энэ хүрээндээ одоо энэ шинэ харилцааныхаа одоо хэлбэр зөвөрт бид бас маш амжилттай хамтраад ажиллаад явж байгаа. Олон шинэ зүйлийг бид нар хамтарч хийнэ гэж бодож байгаа. Иргэн бүрт хүрсэн харилцаа байх ёстой гэж бид бодож байна. Цаашдаа энэ хамтын ажиллагаагаа хувь хүний хүрээнд, байгууллага хамт олны хүрээнд, ард түмний хүрээнд, парламентын одоо парламент хоорондын хүрээнд бас одоо нэлээд өргөжүүлж ажиллах хэрэгтэй. Ер нь бидэнд хамгийн том боломж бол хоёр хөрш маань байдаг. Тэгэхээр энэ хоёр хөрштөгөө л бидний эдийн засаг бусад одоо хамтын ажиллагааг хөгжүүлж найрсаг хэлцээтэй бах энэ чухал байгаа. Тэгээ энэ марафон 8 одоо Оросын 8 хотоор дамжаад ингээд явж байгаа. Яг хэдийгээр коронавирустэй ч гэсэн бид бас энэ хамтын ажиллагаагаа тэмдэглээд өргөжүүлээд ингээд явж байгаа нь бол бас сайхан байна. Мөн Орос зөвлөлт холбоот улсын ихтэй сургууль, Монгол Оросын соёл урлагийн сургуулиудын төгсөгчд оролцох юм. За 100 жилийн турш хамтдаа найрамдлын бүх 2021 оны 2 дугаар сараас эхлэж 10 дугаар сар хүртэл зохион байгуулагдана. Энэ хүн найрамдлын бүхэн хоёр улсын гадаад харилцааг хөгжүүлэх, Орос улсын түншүүд хамтрагч нартайгаа нэлээдтэй яриа хэлэлцээний платформ бий болох ач холбогдолтойг онцолж байна.